Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны хурлаа нар Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төслийг хэлцэх асуудлыг хэлцлээ. Энэхүү тогтоолын төслийг Улсын хурлын гишүүн Инх Болд, Батцорог, Нарантуя Оюндор, Хаян Хэрва нарын 5 гишүүн санаачлан боловсруулж өнгөрсөн оны 12 дугаар сарын 27-ны өдөр үргэн мэдүүлсэн юм а. 2015 оны 12 сарын 25-ны өдөр сонгуулийн тухай хууль батлагдсанаар Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн төлөөгөө Улсын хурлын аймаг нийслэл Сумдөргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуультай холбоотой бүхэл харилцааг нэг хуулиар зохицуулах болсон. Сонгуул болгон өөр нэгэн онцлогтой, ялангуяа сонгуулийн зохион байгуулалтын бүхэл үйл ажиллагаа нь тухайн сонгуулийн онцлог төрсөн хуулийн зохицуулалттай байх шаардлагатай байдаг. Ийм учраас Монгол Улсын Улс төр эдийн засгийн нийгмийн амьдралын хөгжлийн хурдац үүнээс үүдэн гарсан нөхцөл байдал, хууль тогтоомжийн чанарыг сайжруулах шаардлагыг харгалзан ерөнхийлөгчийн сонгуулийн үндсэн зарчим журмыг улам тодорхойлох, тусгайлсан хууль боловсруулах, үндсэн хууль заасан иргэний сонгох эрхийг хангах, түүнчлэн ерөнхийлөгчийн сонгуулийг зохион байгуулж явуулах, удирдлага зохион байгуулалтын эрхцөөн орчинг сайжруулах зэргээр Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үйл ажиллагаатай холбогцоо харилцааг бүхэлд нь эргэн харж боловсронгуй болох цаг болсон шаардлага байна гэж үзэж байна. Энэхүү хуулийн төсөл нь 14 бүлэг 103 зүйлтэй бөгөөд дараах нэмэлт зохицуултуудыг тусгасан байна. Үүнд: ерөнхийлөгчийн сонгуулийн онцлогийг харгалзан нэр дэвшигчид өгөх хандивын хэмжээг 2013 оны ерөнхийлөгчийн сонгуулиар баримтласан хэмжээнд байлгахаар, нэр дэвшигчийн сонгуулийн сурталчилгаанд радио телевиз ашиглахад авах зөвшөөрлийг сонгуулийн төв байгууллагаар дамжуулан харилцаа холбооны зохицуулах хорооноос олгодог байсны шууд харилцаа холбооны зохицуулах хорооноос олгохоор, нэр дэвшигчийн хөрөнгө орлогын мэдүүлгийг шууд авилгатай тэмцэх газарт гаргаж тус байгууллагаас тодорхойлолт авдаг байхаар, саналийн нууцлалыг хадгалах битүүмжилсэн хавтас тогтооны зардлыг улсын төсөв санхүүжүүлэх санхүүжилтэнд нэмж оруулах, нэр дэвшигчийн сонгуулийн зардлын зарцуулалтын зэрэгцээ сонгуулийн зардлын төлөвлөлтөд төрийн аудитын байгууллагаар дүгэлт гаргаулж байхаар, сонгуулийн сурталчилгаанд ашиглах тээврийн хэрэгслийн тоонд хязгаарлалт хийх зэрэг хэд хэдэн наривчилсан зохицуултуудыг нэмж тусгасан байна. Улсын хурлын сонгуул гэдэг бол төрийн эрх барих дээд байгууллага төлөөллийн том сонгуул. Ерөнхийлөгч төрийн тэргүүний сонгуул, за нутгийн удирдлагын сонгуул, орон нутгийн өөрөө жигсний байгууллагын сонгуул. Энэ гурав нэг хуулиар зохицуулагдахаар бол хэдийгээр нийтлэг зүйлүүд нь давхцаад их байдаг боловч яг одоо хамтдаа нэг хууль болоод зохицуулагдахаар бол зохицуултууд нь мэдээж хэрэг амьдрал дээр хүрэхээрээ хууль эрх зүйн хэрэглээний талаас хүндрэл үүснэ гэж бол би тухайн үед нь бол шүүмжилж ирсэн. За одоо энэ хуулийг ингээд нэр бүхий гишүүд өргөн барьчлаа. Сонгуулийн хорооны байр суурь одоо ямар байна вэ? Энэ бол хуулийн тус тустай байх нь зүйтэй. Тэгээд цаашдаа бол тус тустай энэ хуулинд бол нэмэлт өөрчлөлт оруулах замаар бол босронгуй болох нь зүйтэй гэсэн ийм байр суурьтай байгаа. За өнгөрсөн сонгуулиас ингээд харж хахт аудитын байгууллагууд, ялангуяа орон нутгийн аудитын байгууллагууд доошоогоо их сайн ажиллах шаардлагатай байдсан байлээ. Орон нутгч ингээд аймаг, сум, дүүрэг гэдээ доошоогоо ингээд задраа явцдаг. Сонгуулийн бүтц схем байна. Тэгэхээр зөвхөн аудит ерөнхий газраас эндээс ингээд хяналт тавина гэх юм бол бүтцийн өвч боломжгүй, маш том цорхоо нүх гарддаг учраас яг шат шатны аудитын байгууллагууд нь сонгуулийн үйл ажиллагаанд ялангуяа санхүү дээр нь хяналт тавьж ажиллах нь бол маш чухал юм билээ. Тэгэхээр энэ заалт их чухал заалт шүү. Энэ заалтаа бол өмнөч байсан одоо ч байгаа. Ганцхан юу нэмэгдсэн нь бол төлөвлөлтөн дээр нь аудит хийж өгөөч гэж бид нар бас гойгоод байгаа. Яагаад тэгэхээр энэ зөв төлөвлөж юу боруу төлөвлөж юу гэдгийг бас хянаад явах юм бол цаашдаа бол энэ сонгуу зориулсан зардлыг зөв зохистой зарцуулахд бол хэрэг болно гэж ингэж үзэж байгаа. Ингээд санал хураалт явуулахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төслийг хэлцгээд дэмцэн тул энэ талбар санал дүгнэлтэд чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахар тогтлоо. Мөн тус байнгын орооны хуралдаанаар үргэлжлүүлэн Улсын хурлын гишүүн Инх Болд нарын 4 гишүүн өнгөрсөн оны 12 дугаар сарын 27-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, нийтийн сонсгол зохион байгуулах журам батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх асуудлыг хэлэлцлээ. Эдгээр хууль тогтоолын төсөл батлагдсанаар нийтийн сонсголын тухай хууль хэрэгжих нөхцөл бүрдэж, хууль хоорондын уялдаа холбоо хангагдана. Түүнчлэн нийтийн сонсгол зохион байгуулах үүрэг бүхий этгээдүүд сонсголыг зохион байгуулах нэгдсэн стандарт дэгтэй болох юм а. Хууль тогтоолын төсөл нь Монгол Улсын үндсэн хуульд нийцэж байгаа бөгөөд нийтийн сонсголын тухай хуульд нийцүүлэн боловсруулсан болно.
Нийтийн сонсголын тухай хуулиар улсын хурал нийтийн сонсгол зохион байгуулах болсонтой холбогдуулан улсын хурал байнгын болон дэд түр хороод нийтийн сонсгол зохион байгуулах дэгтэй болох. Мөн хуулийн 18-7-д улсын хурлаас хууль тогтоомжийн төслийн ерөнхий хяналт юм. Төсвийн хяналтын томилгооны сонсголын журмыг батлахар заасан холбогдуулан нийтийн сонсгол зохион байгуулах, наривчилсан журам батлах зайлшгүй шаардлага гарч байгаа юм аа. Иймээс Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дингийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нийтийн сонсголыг зохион байгуулах журам батлах тухай улсын хурлын тогтоол тэмцлийг нэр бүхий гишүүд санаачлан боловсруулсан юм аа. Хилэлцэж байгаа асуудалтай холбогдуулан асуулт асуух гишүүн байсангүй ингээд санал хураалт явуулахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дингийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нийтийн сонсгол зохион байгуулах журам батлах тухай улсын хурлын тогтоол тэмцлийг хэлцгээд дэмжлээ.